Hi guys, өнөөдөр stand up бичлэгээр уулзаж байна. IK байна. За, тэгээд өнөөдөр эмэгтэй хүний бие доор тоглох болно. За, бидний өнөөдрийн task бол нэлээд сугарч айлхны багийнхныхаа хоол тэрвэрлэх ёстой байгаа. За, хожид гэвэл заавал тоглолтондоо хожих ёстой. За, тэгээд enjoy. За, тоглолт маань эхэллээ. За, USP-гээр л тоглоё доо. Шиг байна. Би тэд ганцад очиж А-гаа авцгаая. За, А дээр хүний хөл юм сонсогдохгүй байх юм. А дээр байж л бай да. Тэгээд хүлээд эхлэх. За, дээр бомб уначлаа. За, тэгэхээр би жоо А дээрээ бомб хамгаалалт байж та. За, одоо эмэгтэй хүн болж тоглож байгаа юм чинь багийнхныхаа жоохон тэрвүүлээ жоохон суу бодох хэвээр. Тэгээд хүнтэй хүн гарч дүүэлдэх юм бол хүнээ ерөөсөө дааж мавахгүй хэвээр жоохон хөднөө хэвээр. Буцаад бомба авахгүй бол бомба автаа алдсан байх үү? Бомба харж байгаад бомба алдсан байх. Аггүй байна. Бомб эч цааш дүүлдээд энийг ядаж унагая. Аа яа, ундуу шүү. Оо, ганц тэгцэн шүү. Тэгцснээ 33 шүү. Сонин. Ямар сонин юм бэ те guys. За, чат бичээ да. Ямар мундаг байгаа вэ гэж бичье. За, тэгвэл одоо тэгээд намайг баг эмэгтэй хүн гэдгийг баг итгэх байхаа гэж бодож байна та. За, эсвэл тэгээд chill guys. Counter-terrorists win. Round гэж авсан. За, янз шүү. За, заавал хожих ёстой, тэгээд одоо сугадах ёстой. Өөрийгөө нэлээд юм дааш тоглоно. Тэгэхээр одоо зүгээр башлаад байд юм уу гэж бодох уу? За, тэгж юм башлаад ба хэрэггүй байхаа. Жоохон хамгаалаад тэгээд үзье. Тэгэхгүй бол айлынхан ч яагаад. За, бас дээрэс нь нэг юм хэлэхэд бол зургаас болоод бүх юм бол down болгоцсон байгаа. Зургаас болоод нээс болсон. За, одоо тэгээд тоглолтоо хийн. Зургаас солилцсон манай бол анзаарсан байх. За, одоо энэ апартад нэг хүн байна. Энэ хүнийг одоо унагаая. Сүүл нөгөө хүн наад дээр сонсогдсон. Тэгэхээр апарт хүнийг авч чадахгүй дааж байхаа. Counter-terrorists win. авсан. За, одоо хожихын тулд ерөөсөө л яах хэрэгтэй. Safe гэсэн. Гэхдээ би сугарна. Ийм л учиртай. За, одоо шинэ smoke зааж өгье. Саяны хоёр дахь шатан дээр зогсож байгаад шидэхэд бол энэ long бол удчихна. За, ингээд smoke-н дээр одоо амьдарч да. Тэгэхгүй бол айлын хүн чи бас. За, энийг алдчих. За, янз шүү. Нэгийг алсан. Одоо юм байж. Өө юу яадаг боллаа шүү. Өө яа тусаа тэгс. Хүчлээ. Яа одоо гэж яадаг flash вэ гэд. Тэнгүүд одоо манай хүн тэгээд эмэгтэй юм байж тоглохоо төлөөч гэх нь бол chill байвал зөө. Chill байвал та нар надад subscribe дарж зөө. Хэрвээ chill биш над руу уурлавал та нар зүгээр намайг хаяад энэ бичлэгийг skip л. За. Нөгөө хүнээ даачих хэрэгтэй. За, хоёулын унгац шүү ядаж нөгөө хүний нэц. Одоо дүүлээд дагаад 3 болмоор ах юм. Одоо дүүлээд даанда манай мундаг да. Иш бол тэг фейсээр гарч ирэх юм бол эсвэл тайминг дуулж аваад өгчлээ. За, яг хаа. Яахгүй бол үдэхгүй бол манай бас chill байх гэдэг юм шүү. Баг chill байж магадгүй л юм шиг чат бичээд бичиж мэдэхгүй. та тэгээд бууцаага мууцаа өгөж мөгөөрэй, тэгээд sub маба дарж мараад жоохон яахгүй бол та нар тэгээд би дахиж танаас зорж ийм гоё бичлэг хийнэ, бичлэгээс болоод бичлэг хийхэд өө за манай уначихлаа. Одоо доор нь ингээд байж та. Тэгэл нэгийг нь алаал нэгийг нь яах. Нэгийг нь алаа тий. Одоо ч нэгийг нь ална. Анаач анаач хөтгөө шүү. За тэр нөгөө хүн напаш даагтаад ах юм. Шигаж за нэг нь алсан ядаж. За ядаж нэг нь алсан. За янз. Нөгөө нь очиж алах уу? За худлаа. За ёстой янз шүү. Жоохон дугуйгаа тоглолт юм. Тэгэхгүй бол одоо ингээд манайхнаас та нар бас чихмэх нь өвлөөл би чихэн тэгээ та нарыг яах бах та. Нэ subscribe дараад хонхоо дараад тэгвэл бас миний бичлэгийг цаг алдахгүй үзэх болно шүү. Тэгээд sub аа дарчвал гоё шүү guys. Манайхан бомбо энд байгаа харахгүй зүгээр яагаад тийшээ марклаад зүгээр бомбо хараад л сууж идэг багт. Би бол зүгээр байнга л тэгэж тоглодог. Тэгэхгүй бол тэгээд бомбо алдаад явах гэж бол бас хэцүү хэцүү. За одоо хаана алах вэ? Дараагийн раундаас жоохон kill гүй жоохон сууж буудаад яая та тий. Бас хожих хэрэгтэй бас kill хийхтэй. Бас жоохон л хэцүү л юм байна. Counter-terrorists win. Раунд орсон янзын шүү. За хожино доо одоо тэгээд. Дахиад дараа яваа да. Агаа л хамгаалаад ич. Тэгвэл манайхан угаасаа бэгээ алдахгүй байх гэж бодож байна. За одоо сайтаа жоохон аваад сайтандаа тоглоод. Манай хүн барьчилж авч дагаад барьчилчих юм. Манай хүн өө энэ манай хүн хүчлээ одоо тэгээд оо за би 2 3 сар одоо оо хас тэгэхгүй бол одоо манай хүн хүчсэн ч одоо намайг бас алаачих юм шиг. Энэ доор байгаад юм. Доор сонсогдоод энийг нь би ядаж даах уу. За за даасан шүү. Маа юм шич. За ёстой манай хүн тэгээд сайтаа ганцаардаа баг авах нь худлаа. Тэгэхээр би энэ раундыг бараг алдах юм шүү дээ. За яг ядаж АК-г нь. Бүү энэ ямар гоё АК. Энэ АК-г тэгжээд 100 like 100 subscribe болж байгаад 100 subscribe-ийн баяраар авнаа. За явъя да. Тэр ядаж нэг хүний дааш үтгэлээ. Аа. Даахгүй бол тэгээд одоо хэцүү шүү. Хажууд яг албар сууцсан. За би алдъя гэж алдсан шүү guys. Жинхнээсээ бодвол ингэж алдахгүй шүү дээ би бол тий. Мэдж байгаа шүү дээ. За жоохон яая да. Баяхныгаа урамшуулаад тий. Гоё үзнэ. Би жоохон уурлуулах хэрэгтэй тий. Уурлуулах ч одоо урамшуулчлаа. За яг усаа ууртай. Одоо тэгж чад уурлуулнаа. Ой энэ дараа бараг байх юм шүү. Апартад байгаад ах юм. Байгаад их байх юм. Тэр дээр юун дээр нэг байна. Одоо би энэ яаж бэл энэ баг би бүр нэлээд гартай байх юм шүү. Одоо тийг ядаж алъя. Оо хамаагүй. За дуу цааш нэг алах. За чаавас алаац. Драк драк драк. Bomb has been planted. Манайхан сэвлэх юм уу яах юм? Одоо хасах 87 гэж бичвүү яах. За ишг ишг. Бүү энэ манай хүн чи читтэй юм шүү. Бүү яаж бодох вэ? Юуны цаанаас яаж магад энэ манай хүн баг читтэй юм шүү. Одоо үдэн шүү. Чит гэд бичсэн шүү. Чит. Ёстой читтэй магадгүй л гарах шүү энэ ёстой. Яаж бод. Өө энэ доод огт алаач энэ манай хүн. Юу энэ доод гараач. Яаж тэгтэй хөө энэ доод хүний алт юм уу? Манай ёстой. Ямар аюу тэнэг юм бэ бүр. Бүтэхгүй юм бүр. Ямар суун бэ? Одоо жоохон үднөө гэж. Тэгээ жоохон тэр бол манайхан гэхдээ монгол хүмүүс сайн уу? Монголчууд ч нэг trash talk малк хийгээд хог яриа гээд гоё яадаг та байдаг та. Тэгэхэд манайд бол юу ч яахгүй одоо ёстой яаж зангаад үтэй. Монгол хүн мөн үү? Хятадууд юм уу? Ёстой бүтэхгүй юм байна уу? Гадууч. За Б рүү яваа та, тэгэхгүй бол гол бомб нь унасан. Эндээс ирж исэн түрүүний хүн байсан, энд бас ийшээ очиж бомб авна гэж төөдөд бомб авна гэж үзсэн болов яах юм бол би энд байж байвал за баг худлаа байна да, mid олон явцсан. Тэгээ одоо би жоохон сайд мараа л агаад байж байгаа. Тэр флаш өөр л юм да. Пэм. Өө, манай өөрөө болохоор флаш нараад баг цайрчих юм. Би тэгэд бас өөрийгөө зайлж бүтэхгүй өстө бид хоёр. Бид хоёрын дуваач гэж байх гэсэн. За, бомб нь mid дээр байсан чи mid ээс баг бомб аваад А руу явж байгаа та. Аа, хэлээз. Аа, ядаж аас нь очиж нэгийг алъя да. Тэр ваал байгаа юм ваалын наадах шахуусаа хүлийн чимээ сонсогд. Аа, сайтанд аваа юм байх та. За, явах гэлцгүүч. Гэлцгүүч. Ийм байх, ийм нь авч. Ядаж нэгийг нь алах гэж үзсэн ээ. АК авч сэвли да. Ядаж. Байна гэж угаасаа боломжгүй. Тэр угаасаа энэ доор байх хэвээр. Аа, оо, ямар хогийн юм бэ? Ёстой бүтэхгүй. Бэлэс раунд алдчихлаа. За мó. За, зүгээр зүгээр. Хожих хэвээр. Гэтэ би бас сурах хэвээр. Тэгэхээр манайхан л жоохон чийдэх хэвээр юм байна да. Багтны урамшуулах хэвээр, бас багтнаа уурлах хэвээр. Бас хогийн юм болчлоо. Би юу ч хийх ойлгох болчлоо. Бүтэхгүй. Манай багхан оо энэ бүр нэгний гац цайд болж биш. Ямар зовж байгаа юм нэг төвдөө. Тэгвэл би за би ч яг те би угаасаа албаас сурах хэвээр юм чи. За, ингээд энэ тэднийгээ чеклээд за оо флаш бас юу хүн зүгээр зогсчоод нэг юм хийхэд хэвээ хүн цайруулж юм байл ямар юм хэцүү бэ. Шууд гүйгээд орд юм уу? За, гүйж орж болохгүй хаа, шууд өгөх байх. Энийг энтэй байлдахгүй араас нь дайрнаа. Араас нь байж авах гэж үзэн. Нөгөө хойдооных нь имп байгаад байдаг. Сүүлийн нь имп байхгүй. Long long тэ long ундгаа би ч ундгаа намж ундгаа бид хоёр асуугаа бид ялж байна. За, энэ фас явчих боллоо. Фас өө энэ хажууд ямар сонин гарч ирж гар. Хэвээ сонин хөдөлгөөнтэй юм гараа шүү. Мэдсэн те. За яах вэ? Ядаж раунд авсан. За, шууд юутай гарнаа. Палтай гарнаа. Гэлэлтэй гарнаа. За, флаш авч. Тэгээд А руугаа гүйдэг юм уу? А руугаа хурдан гүйгээд орчуулаас гайгүй л гэж бодоод А руугаа гүйгээд за энэ флаш прайм хийч. Энэ миний энэ флаш нь хүн цайрдаг бол өөр нь би бүр ёстой мэдэх болох. Яа, өөд цайрч шít. За, энэ юм уу чеклээд явъя, тэгэхгүй бол чеклэхгүй жад бас үхэл. Яг би тэгэхдээ заавал сугалах хэрэгтэй л даа. Өө, энэ манай хүн молоод дайчих хүн ийшээ пиклж хүн алъя гэж бодоод байхад чинь ямар аймар хэцүү юм бэ. Молоод дайчих. Тэгээд намайг бүр хасахгүй байж байгаа. Одоо би ийм донолоо шууд үхнэ шүү. Гэтэ аль ч иймтэй байх боломжгүй л дээ. Түрүүний раунд дээр тэгж амар гоцолсон байхгүй юм чинь. Ямар аймар гайтай гар байсан юм. Миний нэг надад аа. За, хоол. За яг албаар яах юм чи. За, одоо өднөө ийм ямар аймар суух юм бэ гэж бодчих та. Өөрөө бүр жихэн сугалж ич тэ. Манайхан гэхдээ одоо хүртэл chill байгаад шүү дээ. Одоо та хэс одоо sub аа дарах юм байна хэвээ. Бичлэгээ дуустал нь үзчихэд дуустал нь үзэгчиж баг дуустлаа ч одоо 4 5 минут л тоглож шүү баг одоо энэ тоглолт. За, гүйгээд гүйгээд гүйгээд, my boys, гүйгээд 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 тэр нэг гар бүр тэнэг хүчээн. Акимбо байсан гар байна. За, энийг нь татаж гүйж чад аль ядаж. Ядаж нэг юм. Өө, энэ хач оо энэ урт нь байна. Ёстой намайг бас хасах тавиад хийж үзээ овоо гараагүй юу? Оо энэ нуугдсан. Ямар аймар camp юм бэ? Өдгөө сайхан миний багийнхныхаа сайхан өдөөдөг дөө. За, тэгээ нэг ёо ямар ямар яаж мутаачих. Одоо манай миний чадаг уншаад одоо уурлаа чат бичиж байгаа шүү дээ. Одоо юу гэх юм харъя. Яах вэ дээ гэнэ. Яах вэ дээ п гэнэ. Манай хүн одоо бүр аймар уурлаж байгаа. Би бүр одоо за явах нэг удаа явах гэдгийг тийсэлгүй болчих. За, ингээд энд байна уу? Энд байна уу? Ма оо оптой байсан юм шүү дээ. Би нэг ер нь оптой гэж яаж мэдтий. Наа ёстой. Cheater гэдээ бичээ да. Энэ гэхдээ бараг хичээдэг бүр намайг бүр яаж мэдээд питээд алчих бүр. За, яг хоо чеклэж гарч ирсэн байж болно. Тэгээд намайг алчиж бол. Гэхдээ чеклсэн гэхэд бол ингэж аймар чеклэн юу байх вэ? Гэхдээ зопоос опер сайн бодол гарч. Айлын бас тийм аймар гар бол биш л. Гэтэл өө ээ давхар өгч. Манай өөр бүр давхар өгч. За, одоо жоохон багийнхнаа өөд дөө. Хамт үхээд гэд бичиж. Ямар суугаа юм бэ гэд бичиж. Хөө яах. За, болов. За, бомба аваад манай авах гэж үзэх юм болов. За, нэг нь гоё тэгсэн. За, гоё. Нөгөөх нь за. Зовлон. За, манай хүн бай уурлаж эхэлж байсан шүү. За, Леви үзэж байвал уучлаарай bro. Жоохон яагаад уурлуулсан бол. За, одоо бэргээлгүй да. Тийг л аваад бэргүйгүйгэд би ч бад их читтэй юм шүү. Яаж маа аим шилжиж мэлжид ёо өө хажуу талд байсан шүү дээ. Энийг би пикл миклгүй. Ямар сөн нэртэй гараг боо. Намайг алсан гарыг алаа хичэл манай. Багийнхныгоо жоохон дийслмээр их. Яаж дийслгүй гэж. Урахын энэ шинэ юу нийт юм бэ те? Шинэ нийт би мэдэхгүй л юм байна. За, манай бомба тавьчих. Тэр раунд авч өө за раунд авсан. За, янз хожооч одоо. Эхний task аа бэлэлцээ багийнхаа нэг уурлал. Хоёр дахь нь тэгээд жоохон тайван байл. Хоёр дахь нь тэгээд одоо яг хүн notification яа. Notification яа. За, бэлээл. Notification яа би өөр хэлж чадахгүй болчих. За, уучлаарай ээ чийж өвдөгч бол. За, мэддээр дээр да. Smoke гээ жинхэнэ гүйлтэй зүйл та. Дараагийн сүүлийн раунд одоо энэ раундыг алдаад яачих юм бол жинхнээсээ бууднаа. Одоо жоохон суга буудсан шүү дээ. Одоо манай баг за албан суга буудсан. Янзын буудсан. Янзын буудлаа. За, манай хүн clutch байна уу? Йоо, энэ бүр ямар ямар гоё болчих. За, одоо энэ хажуу талд нь бай сонсогдоод байсан шүү дээ. Энэ хажуу талд цааш оо ёстой. Энэ ямар мундаг гар ямар сонин нэртэй ямар мундаг бод юм бэ. За, надад бомб байна. Одоо юу их макаро аваалгүй да. Макаротай байхад бол намайг хэн зогсоошгүй гэж байгаа шүү дээ. Худлаа худлаа томроо тий. Бүр аим макаро аим суган бичиж. Одоо ороод шууд эхний үндэ л хүү шүү дээ. Дүүлэж таахгүй шүү дээ. Бүтэхгүй. Одоо Google орё доо. Одоо хэд хүн зогтол чамд цэцэл хэлээ шүү дээ. Би миний entry хийнэ гэж юу байх вэ?. Ёстой энэ раундыг батны алдвал тэгээд дараагийн раунд дээр л жинхэнэ аймар бодтой. Ёстой аль хүмүүсийг бүр тэгэхээр л битгий намайг буудал даа гэдэг одоо жоохон багтаа өднөө ямар суугаа shotgun өгч мөхөө тэгээд ой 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 гэл авч энэ тамлуулж байна. Йоо, хэдэн талаас хойлдуулаад байгаа юм бэ? Ядж байгаа суугаа юм аа. Энэний prime бол энэс бол хэдэн зуу дахин лөө. Одоо та оонтын тамлуулчлаа гэж өчөж штэ өдөө. За одоо бэ дүгүү хуараггүй. Одоо бэдүүлэхгүй да. Бэдүү хурдан гүйгээд шууд оръё. Rush B, сука, блять гэж ааш. Одоо ингээд энэ хүн байна. Одоо чи энэ гэхдээ апарт руу орчих уу? Бүгд энэ нараа хараа надад баймж. Яа, одоо жинхнээсээ бодно. Оо, анаач ой ой. Анаач ёо, жинхнээсээ бодсон гэсэн чи оо, ямар мундаг бод. Энэ баг cheater хаа. Яа, ёстой дахиад раунд алдах юм шүү. За, баг хожих хаа. За, энийг алдчихаад за раунд баг хожсоо хожсоо да. За, хоёр дахь task. За, гурав дахь task юм байна. Гурав дахь task аа баг биелүүлж юм шиг. Одоо тэр үнийг алдах бол фейлдвэл за хожсон. За guys, тэгээд энэ хүртэл энэ бичлэгийг үзэж цагаа хайр найдваргүй үрсэнд баярлалаа. За тэгээд bye.